Зөгийн жилий гэж юу вэ? Зөгийн мод ургамлаас давирхайлаг бодис цуглуулан өөрийн ялгаруулсан шүүрлээрээ баяжуулж боловсруулдаг байгалийн гайхамшигт бүтээгдэхүүн юм. Үүнийг зөгийн үүрээ халдваргүйжүүлэх, хамгаалах зорилгоор ашигладаг. Зөгийн жилий ямар ач тустай вэ? Зөгийн жилийн өрөвсөл дарах, бактери мөөгөнцрийн эсрэг, шарх эдгэх, дархлаа дэмжих, вирус устгах, антиоксидант, арьс нөхөн сэргээх үйлчлэлтэй. Жилийн усан ханданд ямар давуу тал байдаг вэ? Зөгийн жилийн усан ханд нь спиртийн агуулмжгүй, усан суурьтай байгалийн ханд тул хүүхэд, жирэмсэн эх, хөхүүлэгчүүд, өндөр настан, ходоод бидесний асуудалтай хүмүүс уухад тохиромжтой, хэрэглэхэд аюулгүй байдаг. Та өдөрт 2-оос 3 удаа зөгийн жилийн усан ханд хэрэглэж ходоодоо хамгаалаарай.